За сайн байцгаана уу? Хар дасын гамбагийн дуудлагаар би ирлээ. Миний дараагийн дуудлага хүн Браво амтлагийн бүжигчин Цагаан очир. Шинэ үе продакшны захирал Боёг дуудлаж байна. Цаг явсаа. Дуру! Гуру! Хоёр! Үгүй зүсэн бүрийн багынуудын амд орж үзээгөө тагаар 13 цай 16 гэд би бүр цаас нь илүү ихээр сагч чадна заа.